Үндсэн хуулинд заалт байгаа маа. Хүн амьд явах хэрэгтэй гэж. Тэр амьд явах хэрэгт нь эрхэн дотор аж төрх амьдрах хэрэг нь бас багтдаг л да. Амьдрч аж төрх одоо хамгийн тэргүүн нөхцөл бол яхахгүй нь орон сууц. Орон сууцны асуудал. Тийм учраас бид нэг чухал асуудал хилцээд байгаа маа. Тэг над нэг 2-3 асуулт тэг ганц санал байна. Би эхлээд саналаа хэлье гэж бодож байгаа. Юу гэхээр өнөөдөр бид нар энэ журмын тухай хуулийн дагуу улсын хурлын дэгийн дагуу бол бид нар оруулж ирж байгаа төслийн хүрээнд ярих хэрэгтэй. Оруулж ирж байгаа төслийн зүйл заалтаас илүү зүйлийг бид нар энэ хуулийн төсөлд нэмж оруулах эрх бидэнд байхгүй улсын хурлын гишүүдэд. Гэхдээ асуудал нь өөрөө аяндаа бид нарыг энэ хүрээнээс хайж ярихыг шаардаад байна. Гишүүд ахгүй яриад байна. Өөрөөр хэлэх юм бол энэ асуудал маань өөрөө зөвхөн оруулж ирж байгаа хуулийн хүрээнд биш, энээс илүү өргөн хүрээнд авч хилцэхгүй бол болохгүй нэ гэдгийг нөгөө сонгогч олон түмчи хэлээд тэр гишүүд яриад байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хуулийн төслийг ингэж одоо ийм явцсан хүрээнд хилцэх хэрэг байна уу гэж. Ерөөсөн орон сууцны тухай хууль, тэр дундын өмчлөл, сууц өмчлөлийн тухай хууль эднэр ер нь шинээр оруулж ирснийг ярих цаг нь болчоод ингэж байгаа юм биш үү? Тэгэхээр энэ асуулыг зөвхөн энэ хүрээнд нь ярихгүйгээр буцаавал яасан гэсэн ийм саналтай би суугаад байна. Дээрээс нь нэг зүйл ажиглагдж байгаа юм юу гэхээр орон сууцны асуудал аяндаа Улаанбаатар хотын асуудал болоод буугаад байгаа байхгүй юу? Асуудлын бол батлах сайдын бас хэлээд байгаа нь бас ойлгож болно. Улаанбаатар хотын асуудал болж буугаад байгаа. А гэтэл яагаад ийм асуудал болж яриад байгаа гэхээр их хурлын нөгөө тухай хуулийн дээр улсын их хурлын гишүүд асуулгыг зөвхөн засгийн газрын гишүүдэд тавьдаг. Тийм учраас Улаанбаатар хот юм уу, хотын удирдлага юм уу, аймгийн одоо засаг дарга нарын зарим сонсгол юм дээр бид нар асуулга тавьж чадахгүй байхгүй юу? Тэгэхээр энэ асуулгын хүрээг нэмэгдүүлэх тал дээр би Дэмбрэл дарга дээр дарагд санал тавиад энэ орон нутгийн удирдлагууд дээрээс нь мөн ялгаа байхгүй. Ард түмэн сонгогдсон одоо улсын их хурлын гишүүд сууж байгаа. Монгол улсын ерөнхийлөгч бас асуулга тавих хэрэгтэй байгаа байхгүй юу? Тэр ийм байдлаар энэ ажлаа нэлээд уйлдуулж авахгүй бол тал талдаа юм яриад байдаг. Улсын их хурлынд асуудал яриад байдаг. Улаанбаатар хотод болж байгаа юм дээр шууд холбогдож чаддгүй учраас орон сууцны хууль дээр одоо цаг хугацааны үед ингээд тулгунтчаад байна гэсэн хоёр асуудалтай хууль ороод ирэхээр аяндаа бүр бүхүрээ хамраад байгаа. Энэ дээр одоо нэг их хурлын анхаарч ирсэн ийм нэг санал байна. За яг хуулийнх нь орж ирсэн төслийн хүрээнд асууя гэвэл нэг 2-3 асуулт байна. Тэгэл бас л хайж явчих гал болохгүй юм л. Одоо сая тэр 10 дугаар хоолны урд талд нэг энэ ахмад дайчд орон сууц өгж байгаа хороолдор би нэг явлаа. Эхо констракшн гэдэг компани байж байгаа юм байна. 16 давхар байшингууд чинь одоо нэг заадаа нэг 10 метрийн зайтай л өрж байна да. Тэгээ тэнд 16 мэд давхар байшингуудын хичнээн айл орох уу? Тэр айлуудын өмчлж байгаа хувийн автомашины тоо хэд болох уу? Зогсоол гэж тэнд юу ч халах? Ингээд тооцоо бодохоор юу гэсэн төлөвлөлт энэ орон сууцны одоо хороллуудыг яаж барьж төлөвлөх энэ ажлууд нь ерөөсөө хийгдэг. Улаанбаатар хот өнөөдөр 5 хүртэл давхар машины зогсоол гараж барьж байгаа газар ерөөсөө байхгүй. Подволдо нэг гаражтай. Тэр гадуур нь бахаа ангицсан. Тэгэл одоо машинууд нь төгжрээд ингээд орон сууцны гад аач тэр зам дээр ч тэр. Тэр иймэрхүү асуудал идэрч одоо ингээд оруулаад ярмаар зүйлүүд байх гэхлээр энэ орж ирсэн төслийн хүрээнд ярих хуулийн одоо бид нар тийм боломжтой. Атор. Нэмэт. Ярьсан зүйлүүдийн хий оорсон яриад одоо өнгөрнө. Ажлын хэсэг байгуулагдаад ажиллахад оруулж ирсэн төслийн чинь хүрээнд л ярина. Шинэ юм бид оруулж чадахгүй. Яагаад гэвэл нэмэлт оруулж байгаа хууль. Тэгэхээр энийг дахиж хэлэлцээч, энийг ингээд буцаагаад явуулчихъя гэж. Дээрээс нь тодруулах зүйл юу гэхээр яг нь 500 хэдэн айлын 10 хэдэн орон сууц байна л гэж байна. Энэ нэг ийм юм бас ажиллагддаг шүү. За энэ хуучин байшин байна. Энэ айлуудын яаж түргэн хөөж гаргаж энийг нурааж байшин байх үү? Иймэрхүү зүйлүүд яваад байгаа юм биш байгаа гэсэн ийм бодол байх юм. Тийм учраас энэ 17 байшингийнхаа байршил маш хайгийн нөгөөч ээ гэж. Хоёрдугаарт энэ дуу чимээ гаргаж болохгүй 40 децибелээс одоо ихгүй байна. Их хэмжээний дуу чимээ гэж. Ерөөсөө дуу чимээ гэдэг асуудал их чухал шүү дээ.
Art tümüne hamurun tağın aş türkünü basa emdiye okuyun batılığa. Şefçar olsaj şüneyi aron çagas hoş, noyaldiğin usunyi, ürünyi usuyu datıgı hırgülcığı. Eyn mütçilin art tümüne hamurun tağın aytiya tuhtay emdiruldgın tuğutluyun huuldiğe bil. За баттуулга сайд. За одоо иргэшүүний асуулт хариулъя. За одоо мөрдөгдөж байгаа хууль гээд гишүүдэд энэ одоо мөрдөгдөж байгаа уу? Хариулъя. Сайдэд хариулах боломж өгөө. Чимээг одоо мөрдөгдөж байгаа хууль гэдэг энэ хууль байгаамаа. Энэ хуулинд бол бас нэлээд олон зүйлтүүд байгаа бай. Тэгээд төслийн танилцуулгын хэлхтээ бол энэ хуулийг бол нэмэлт өөрчлөлтөөр зарим зүйл заалтуудыг нэмэх шаардлагатай байна гэд оруулж ирж байгаа гэдгийг бол хэлсэн байгаа. Тэгээд энэ бол тэр хэмжээ юунаас зарим юу гişүүдийн яриад байгаа санал хэтэрчээд байна гэсэн саналыг одоо иргэшүү хэлээд байна л да. За мэдээж яг энэ хуультай холбоотой асуудлыг тойроод ярихаар нэлээ өргөн дэлгэр яриа болчиход байгаа нь тэр бол яг чарахгүй. Тэгэхээр энэ хууль бол цааш цаашдаа бас л тодорхой хэмжээний хугацаанд бол нэмэлт өөрчлөлт ороод яваад байх болол гэж бодоод. Яг л орон сууц гэдэг маань өнөөдөр манад нэлээ өргөчөөд нь шүү дээ. За ингэж бодож байна. А мөн энэ асуултууд байна тэр Eco Construction гэдэг компани зогсоолгүй одоо барилгуудыг өстө өрж өгч яана гэдэг чинь. Тэгээд зогсоолынхаа асуудлыг бол эдгээр өөртөө шийдэд явчих хэвээр юм аа. Энэ өөрөө нөгөөг хувийн компани учраас тэр борлуулалтантай холбоотой байдаг. Өнөөдөр хүмүүс юу шаарддаг болсон бэ гэхээр орон сууц авч байгаа бол заавал машины гараж юм уу зогсоол давхгүй шаардаад байдаг болсон байна. Тэгээд ийм ийм асуудлууд байгаа зүгээр яг тэр газар олголтынхаа асуудал дээр л асуудал байдаг байх л та бодвол. Тэгээд тэрийг бол Улаанбаатар хотынхан бас Eco Construction бариад байгаа барилга яагаад зогсоолгүй байгаа юм бэ гэсэн асуулт юм шиг байна. Тэрийг хариулт өгчихв үү? За. За тэр хуучин байшингийн асуудалтууд хайгуудыг өгөөч гэж байна. Энэ бол нэлээд одоо дарсан тоо шүү. Хүмүүс одоо өнөөдөр юу гэж байгаа нь одоо бидний энэ байгаа байдал маань улсын төсөв мөсөвгөд ингээд ярихаар энэ айлуудын тоог ихсгээд бүгдийг орон сууцаар хангах ажил одоо бидний одоо нөхцөл байдал маань өөрөө хомсдолтой байгаа учраас энэ тоо нэлээд дарагдаж орж ирсэн. Зөвхөн хаяг аадар суудлын өгөөч гэж энэ тэр бол бүгдээрээ бэлэн байж бид нар мэрэгжлийн ялтай газраас авсан байж байгаа. Одоо юу гэдэг нь барилгын компаниудын лоббинд ороод тэр барилгыг нураагаад тэнд барилга барих юм бол ашигтай байгаад байгаа юм чинь тэрний уус цахилгааныг хаа гэсэн юм хардлт яриад байгаа шиг юм тийм ээ. Тийм байхыг үүсэхгүй гэхдээ арайч тийм юм гарахгүй хэлэхүүд энэ ч тоо. Маш олон хүмүүс нийлж шийдвэр гаргаж байгаа шүү дээ. Тэгээ тэр хаягнуудын бол гаргаад өгчөө.